Энэ ертөнцид хүний богинохон заяанд аав болж амьдрна гэдэг бол их үүрэг юм шиг байх юм. Үүргээсээ гадна их далдын хүндэтгэл юм шиг байх юм. Хүний үр гэдэг бол ааваа чандад хайрладаг. Ижийгэн агшин тутамд хайрладаг. Тийм учраас аав хүн бол амьдралын их зүтгүүр, үр хүүхэд гэдэг бол маш урт үргэлжлэх галт тэрэг. Ижий гэдэг бол бүхний ивээгч л байдаг юм шиг байгаа. Тэгээд аав нарыг онцгойлон үзэж бас шинэ ажил эхлэж, шинэ юм бодож, эцгүүдэд хүндэтгэл үзүүлж байгаа явдал бол бас нэг тийм хайраар үүдсэн сэтгэл юм даа. Тэгээд би бол их баяртай байна. Хүндэтгэл баярлахаас илүү цаана бодож олсонд нь илүү баярладаг болчихоод байгаа шүү дээ. Бид нар чинь эцэг бүхнийг баярлуулж байгаарай, ижий бүхнийг баярлуулж байгаарай. Уул шиг нөмөртэй аавынхаа ухааны царааг тэнгэртээ зүүрлэж. Сэтгэлийнхээ ноён хоймортой Тэнгэрлэг аав таныгаа би заламай. Ухаан давлгаа алдраар би өөрийгөө гоёж явдаг юм. Та заавал ирээрэй. Тоглолтын ерөнхий зохион байгуулагч Дэлхийн Монгол аялал, Дэлхийн Монгол Продакшн. Азтай хоёр үзэгч Манжуур хайлаар хотоор аялах эрх, хоёр азтан байгаль далайн аялал, таван азтан итгэлт хамбын аялал, супер азтан гэр бүлийн джип машинтай болоорой. Тэнгэрэлэг сайхан аав нартаа хүндэтгэл үзүүлэх нийтийн дуучдын нэгдсэн Тэнгэрэлэг аав тоглолт 2018 оны 3 дугаар сарын 16-нд Монгол бүхийн өргөөнд 19 цагаас ганцхан удаа тоглоно.